За, Япон хэлний цагаан толгон 2 дугаар хичээл мэнд хэлж байна. Энэ хичээл дээр ка, ки, ку, ке, ко, са, ши, су, се, со гэсэн 10 үсгээ үзэж байна. За, хичээлдээ орцгоё. За, эхнийх нь ка, ки, ку, ке, ко. Ийм үсгүүд тах нь. За, одоо хэрхэн бичгээ харъя. Ка маань 3 зурлагтай. 1 2 3. За, уншиж үзцгээе. Видеого пауз аваад бие дааж уншаад үзээрэй. Ка, ака, ика, кае, кау, ока, окае. За, дараагийнх нь ки. 1 2 3 4. За, уншия. Аки, эки, кие, кю, каки, кика, оки. Дараагийнх нь ку. Нэг. Нэг л зурлагтай ханын, тийм үү? За. Куки. Яагадвал энд байна. Ку, у, ки олч болохоор куки уртаар. Оку, аку, ку, кику, каку. Дараагийнх нь ке. 1 2 3. За, 3 дугаартай хань нь ике, каке, кекика. Аке, оке, уке, кеа, кеа. За, хамгийн сүүлэх буюу ко. 1 2. Кико, како, ко, кой, ико, кико, кикое. За, энэ хэсэгтэр кико, како, ко яагаад ингэж уншиж байна гэхээр ко ямар нэгэн одоо о дуудлагатай үсгийн араас у орохороо урт о ордод гэдэг байх шүү. Тэгэхээр кико, како, ко, ико болж дуудаг гэж байгаа шүү. За, одоо ка, ки, ке, ко, а, и, у, э, о гэсэн 10 үсэг мэддэг болоо, тийм үү? За, энэ 10 үсгээрээ үгээр ики галт тэрний бодол, ике цөөрөм, као нүүр царай, коко энд, оки том, ка шумуул гэсэн. За, ингээд өмнөх хичээл дээр 4-өг, одоо ингээд 6-өг, 10-өг мэддэг боллоо шүү. Чечлэ таваарай. За, дараагийн үсрэг рүү орцгоё. Са, ши, су, се, со. За, энэ дараалыг хартаа са, ши, су, се, со. Энэ дээр бол нь се гэмээр байгаач, Япон хэлэнд байна се үсэг байхгүй, оронд нь ши үсэг байдаг юм шүү. Са, ши, су, се, со. За, хэрхэн бичих вэ? Са маань 1 2 3 ийм зурлагтай хана. За, са, саки, саке, аса, каса, саку, кусай. Дараагийнх нь ши. Нэг л зурлагтай байна. Ши. За, дахиарай. Ши. За, саши, каши, аши, оши, киши, шио, шике, уши. За, су. 1 2. Үргэлжлүүлээд зурдгаа авах шүү. 1 2. За, суши, суэ, кайсу, кису, сасу, суки. Дараагийнх нь се. 1 2 3. Се мэн 3 зурлагтай. 1 2 3. Сикай, сики, асе, шисеки, касеки, исе. За, сүүлийнх нь со. 1 ердөө л нэг зурлагаараа ингээд бичиж гинэ. Үзэг салгалгүйгээр со гэж бичих нэ. Со, сока, сасо, соку, асоко, соко. За, түрүү хэлсэнтэй со гэд
хэсэг сонсогчдод араас нь уу оронгууд урт а болцоодогдна. Со, сока, сасо, соку, асоко, соко. За дараа нь одоо ингээд энэ чинь а, ка, са гэд 15 дахь үсэн байна нэ, 15-аас 20 дахь. За тэгвэл са, ши, су, се, со орсон шинүүдтэй сурцгаая. Аса өглөө, асе хөлс, суши. За бидний сайн мэдэх суши хоол те түүхий заастай. Сики судал. Асоко теер тэнд. Скай дэлхий. Сасу заах чиглэх. Саке арих. Кайсу. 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 Буцааж өгөх. Саки түрүнд. Суки дуртай. Шио давс. Кису унтрах. Сока тиму. Со тим. Аши хөл. Уши үхэр. Саку дэлгэрэх. Кусай үмхий. Каса шүхэр. Киса өнөөглөө. За дахиад үсэнүүдээ нэг сэргээ таарчээ. Ка, ки, ку, ке, ко. За дахиарэ. Ка, ки, ку, ке, ко. Дараагийнхан. Са, ши, су, се, со. За дахиарэ. Са, ши, су, се, со. За шинэ үгээ дахиарэ. Эки, ике, као, коко, оки, ка, аса, асе, суши, сики, асоко, сикай, сасу, саке, кайсу, саки, суки, шио, кису, сока, со, аши, уши, саку, кусай, каса, киса. За ингээд өнөөдөр 10 сүүлдлээ. Дараагийн хичээлийн уулзалтаа түр баяртай.